та бүхэндээ хүн амын байршил ба нягтшил хэмээх ойлголтыг тайлбарлая. За энэ ойлголтыг тайлбарлахдаа та бүхэндээ Cambridge-ийн сурах бичгээс Geography хэмээх сурах бичгээс очуулж байгаа шүү. За population distribution гэсэн үг байна тийм. Population гэдэг үг бол хүн ам гэсэн үг. Distribution гэдэг бол байршил гэж орчуулж болж байна. Нутагшилт гэж бас зарим тохиолдолд бас хэлж болох юм. За дараагийнх нь нэг чухал үг нь болохоор энэ population density буюу density гэдэг үг нь бол хүн амын нягтшил гэсэн утгатай үг. Нөгөөх нь бол хүн амын байршил гэсэн утгатай үг. За энэ үгнүүдийг тайлбарлая. Энэ ямар учиртай вэ гэдгийг. За тэгэхээр энэ сэдвийн гол үг нь болохоор энэ хоёр үг байна. За тэгэхээр factors influencing population density буюу хүн амын нягтшилд нөлөөлж буй хүчин зүйлүүд юм аа. Хүчин зүйлүүдээ гэж орчуулж болж байна. За population distribution means the pattern of where people live. За хүмүүсийн хаана одоо ямар хэлбэрт яаж амьдарч байгааг нь илэрхийлсэн одоо population distribution гэж хэлнэ. The world population distribution is uneven. Uneven гэсэн үг нь uneven гэдэг нь бол тэгш бус гэсэн үг. Even гэвэл тэгш гэсэн утгатай үг. Тэгэхээр дэлхийн хүн амын байршил бол тэгш бус байдалтай. Some places гэж тавьсан байна. Зарим газрууд нь especially those with hostile environments гэж байна. Тэгээд хаалт дотор Antarctica гэж байна тий. За Антарктид жишээлбэл за hostile environments гэдэг нь болохоор хатуу ширүүн нөхцөл байдал гэсэн үг. Hostile гэдэг нь хатуу ширүүн хүнд бэрх гэсэн утгатай. За жишээлбэл Антарктидд бол have few people living there. За ийм газрууд бол маш цөөхөн хүмүүс амьдардаг. Үүний хажуугаар бусд нь бол which are especially easily habitable гэж байна. За амар хялбар гэсэн үг. Easily habitable гэдэг нь бол амьдарч оршин сууж болох үз боломжтой гэсэн утгатай. Үг нь habitable гэдэг үг чухал үг байна тийм ээ. За энэ дээр ингээд тодруулчихъя. За contain many people ийм газрууд бол маш олон хүмүүс байдгаа, багтаадгаа, contain агуулдаг гэсэн санаа явж байна. За энэ зураг дээр болохоор дэлхийн хүн амын нягтшлыг харуулсан байна. За энэ дээр болохоор илэрхийлэхтэй. За эхлээд хэдүүл энэ зургийг тайлбарлахаас өмнө энэ дээр population density гэдэг ойлголтын талаар ярьчаа. Тэгээ тайлбарлавал илүү ойлгомжтой болох юм байна. За энэ дээр болохоор population density буюу describes an average number of people living in given area буюу хүн амын нягтшил гэдэг нь хүн амын тооны дундаж бөгөөд тодорхой өгөгдсөн талбайд амьдарч байгаа хүн амын тооны дунджийг хэлнэ. За энэ нь юу гэсэн үг вэ? This is usually square kilometer буюу энэ нь ихэвчлэн одоо хаашаашаа 1 км талбай гийг хэлдэг. Километр квадрат гэж хэлнэ. За яаж хэмжигддэг вэ гэхээр it is calculated by divided the total population буюу хүн амын нийт тоог одоо тухайн газар нутагт нь хуваадаг гэж байна тийм ээ. Calculated by dividing гэж хэлж байна. За хэрвээ if all the people living in the world were evenly spread over the surface of the land гэж байна. Хэрвээ хүн ам маань дэлхий дээр байгаа бүхэл хүн ам маань жигд evenly spread over буюу одоо surface гэсэн үг байна. Тэгэхээр дэлхийн гадарга дээр ингээд жигд ингээд тархах юм бол газар нутагт жигд тархах юм бол there would be about 6 people living in every square kilometer буюу бүх 1 км квадрат талбайд 6 хүн амьдрах боломжтой амьдрах байсан гэж хэлж байна. За аачааж нөрслүүлье. However, хэдийгээр in some areas lots of people living close together in large urban areas, town and cities гэсэн байна те. Хэдийгээр зарим газар нутагт маш их хүмүүс
they live close together буюу маш одоо ойр нягт хамтдаа in large urban гэдэг нь болохоор ийм хотын бүс нутагт хотчлттой хот газар бол маш их хүмүүс одоо нягт хоорондоо ийм ойролцоо амьдардаг. They are densely populated буюу тэдгээр хүмүүс нь бол хүн амын нягтшил ихтэй. Densely populated буюу have high population density буюу одоо хүн амын нягтшил ихтэй гэж хэлнэ. Ялангуяа энэ халт дотор болохоор энэ Америк нэгдсэн улсын зүүн хойд хэсгийг авч үзэж болно гэж хэлсэн байна. Харин there are other areas where a few or no people live such as in mountainous regions and deserts гэж. Харин зарим газар одоо зарим бүс нутагт бол маш цөөн түний хүмүүс амьдардаг. Жишээлбэл энэ mountainous уулархаг газрууд хэлж болж байна. Desert цөлөрх газрыг бас хэлж болж байна. За there are sparsely populated буюу одоо сэрэг хүн ам суурьсан. Sparsely буюу одоо сэрэг гэсэн утгатай. They have low population density. Ийм байх юм бол энэ бол хүн амын нягтшил багатай гэж хэлнэ. За жишээлбэл Австрали твийн төв хэсгээр ийм байдаг байх нь байна. As the government has invested in economy of urban areas such as Shanghai and large amount of work that is available there makes it possible for many people to make a living гэсэн үг байна. За энэ өгүүлбэрийг орчуулъя. Тэгэхээр засгийн газар нь яадаг вэ гэхээр энэ хотчлтын бүстэй urban areas буюу энэ хотчлтын бүстэй эдийн засгийн хотчлтын бүс болох энэ Шанхайд болохоор маш олон тооны ажлын байрыг бий болгосон. Тэгээд олон хүн энэ амьд зоохын боломжийг бий болгосон, амьдрах нөхцөлийг бүрдүүлсэн. Making living гэсэн утгатай үг байна. Энэ болохоор making living гэдэг үг бол амьдрах боломж нөхцөлтэй болсон. Амьд зоох боломжтой болсон гэсэн утгатай үг. За дараад нь болохоор there are great variety of different types of job, for example in offices, shops, factories, transport, hotels гэсэн үг байна. За энэ дээр болохоор маш олон төрлийн ажлууд байна. Жишээлбэл office, shop, за үйлдвэрүүд, transport, тээвэр, за хотел буюу зочид буудал зэрэг ажлууд орж байна. За Шанхай яагаад тийм онцлогтой вэ гэхээр Shanghai's weather is generally mild and moist. Шанхайн цаг агаар бол ерөнхийдөө mild буюу зөөлөн, moist чиглэг. За with 4 distinct seasons буюу 4 тийм ялгаатай улиралтай. The pleasant warm spring буюу тааламжтай тийм дулаан хавар. Hot rainy summer тийм бороо ихтэй халуун. За зун. За comparable cold autumn буюу одоо тийм тохиромжтой сэрүүн тийм хавартай, намартай. The short cold winter буюу богино тийм өвлөн их богино байдаг гэсэн. Энэ нөхцлүүд нь бол хүмүүс их суурших нөхцөлийг бүрдүүлжээ гэсэн үг байна. За дараагийнх нь болохоор энэ Resource D байна. Resource D дээр болохоор Ирландийн нэг уулархаг газрыг сонгож авчээ. За энэ ямар вэ гэхээр за Ирландийн Trolcaski Peninsula гэдэг энэ хойгийн газар юм. Peninsula гэдэг бол хойг гэсэн утгатай үг. За энэ бол Исландийн хойд хэсгийн энэ Peninsula Trolcaski гэдэг нэртэй газар байна. За энэ болохоор хаана байдаг вэ гэхээр ийм хоёр нэртэй газрын хооронд оршдог гэж энэ between fjord буюу ийм тэнгисийн эрэг хураа газрын хооронд үүсгэсэн ийм эргэн хэрчлэгдлээс үүссэн ийм буланг хэлдэг. За the peninsula is mountainous with several peaks reaching over 1000 meters above sea level гэсэн үг нь. Above sea level гэдэг үг маш их давтагдана. За энэ үг нь болохоор далайн түвшнээс дээш гэсэн үг. За mountainous гэдэг нь уулархаг гэсэн утгатай үг. За several peaks буюу
зарим ориглууд нь гэсэн үг. Зарим ориглууд нь 1000-аас дээш метр өндөртэй гэж орчуулж байна. За some of which are permanently covered by ice and snow. За зарим нь болохоор ингээд мөс болон засаар доктортой ингээд хочигдсан байдаг. Байнгын хочигдсан байдаг гэсэн утгатай. Covered гэдэг нь хочигдох гэсэн утгатай. За peninsula гэдэг нь бол хой гэсэн утгатай үг тийм ээ. За peninsula capped by several different. За энэ хойг нь болохоор хэд хэдэн юм хөндийгөөр ингээд хуваагддаг. Capped by several different буюу хөндийгөөр хуваагддаг. Were carved by glacier гэсэн. Carved by carve гэдэг нь болохоор ямар ч гэсэн ухах гэсэн утгатай. By glacier гэдэг нь бол мөсөн голын мөстлөгийн одоо үйл явцаас үүсээд мөстлөг одоо үрсээр хагаад юм хөндийг үүсгэсэн гэсэн утгатай. За дараад нь яасан бэ? Later by rivers that flow down those valleys буюу дараад нь болохоор нөгөө голууд болохоор нөгөө хөндийгээр уурсаж ухсаар хагаад нөгөө хөндийг ингээд хөндөй болгоцсон гэсэн. За few people live in the area. За энэ хөндөйд нь болохоор маш цөөн тооны хүмүүс амьдардаг. It's hard to make a living. Буюу амьд суухад амьдрахад туйлын хэцүү амаргүй гэж нэ. It's hard to. There is lack of mineral resources буюу одоо ашигтай минерал, эрдэс ашиг малтмалч гэж болох юм тийм ээ. За энэ зүйлсүүд бол дутмаг, lack гэдэг нь хомсдолтой. The slopes буюу одоо уулын хажуу налуу болохоор are difficult to build on буюу ямар нэгэн зүйлийг барихад хэцүү байдаг гэж байна. Access is limited буюу одоо ямар нэгэн зүйлийг олж авахд, ямар нэгэн зүйлийг хэрэглэхэд хязгаарлагдмал. The winter is long and very cold. Өвөл болохоор туйлын урт, дээрээс нь маш хүйтэн гэж байна. За ийм учраас хүмүүс маш бага амьдардаг бахнэ. Энэ хоёр бол хоёр өөр төрлийн газар учраас ингээд хүмүүс нь өөр зарим чигүү, зарим нь болохоор сэрэг амьдардаг байх нэ гэсэн үг. За дараагийнх нь И дээр болохоор нэг юм юу байна? Factors influence where people live. Хүмүүсийн амьдарч байгаа газарт нөлөөлж буй хүчин зүйлүүдээ гэж орчуулж байна. За эхнийх нь болохоор what attract people to live in some areas буюу ямар зүйл хүмүүсийг одоо зарим газруудад амьдрахад татдаг вэ гэж байна. За нэгдүгээрт нь болохоор flat land буюу одоо flat гэдэг нь бол ийм уулархаг биш тэгш газар нутаг. За дараад нь болохоор good communications буюу одоо харилцаа холбоо, тээвэр нь сайн гэсэн үг тийм ээ. Good communication. За natural resource буюу байгалийн нөөцүүд гэсэн үг тийм ээ. За энийг хэлж जैन. Дараагийнх нь reliable water supplies буюу найдвартай цэвэр усны хангамж гэсэн үг. За fragile за хэлж чадах юм байлаа. За fragile soil буюу одоо үржил шимтэй хөрс. За дараад нь болохоор employment буюу ажил хөдөлмөр эрхлэх боломжтой үйлдвэрүүд гэсэн утгатай. За ийм газрууд байх юм бол хүмүүс их амьдрнаа гэж байна. За дараагийнх нь нэг чухал. The why do few people live in some areas буюу яагаад зарим газарт хүмүүс бага амьдардаг вэ гэж байна. За энэ дээр нь болохоор эхнийх нь болохоор arid climate буюу хуурай уур амьсгал. Arid гэдэг нь хуурай, climate уур амьсгал. Extremely cold climate буюу туйлын хүйтэн уур амьсгал. За дараад нь болохоор marshy land. Marshy гэдэг нь намгархаг гэсэн утгатай үг тий. За ус их тогтдог. Тэгээ дээрэс нь одоо хөлдөөд ингээд цэвдэгтэй газар ч байж бас болно тийм. Энэ fragile soils буюу үржил шим багтаа гэсэн. Fragile soil гэх юм бол үржил шим, infragile гэх юм бол үржил шим муу гэсэн утгаар орж байна. За дараагийнх нь болохоор steep relief буюу
энэ их чухал үг. Stiff гэдэг нь юм огцом өндөрлөг юм байдлыг relief буюу relief гэж хэлж байгаа. Монголоор энэ баг орчуулахгүй байх. За ийм байх юм бол хүмүүс бол ийм газарт амьдрахад хэцүү байдаг гэж байна. Тэгэхээр энэ дээрээс ерөнхийдөө төгнөхөд бол хүн амын байршил, нягтшилт бол хамгийн чухал зүйл нь бол байгалийн нөхцөл, дараагийнх нь бол байгалийн нөөц байх нэ гэж ойлгож болно.